iOS 12 5.6 үйлдвэрлэлийн систем гарсан. За өнгөрсөн оны намар iOS 12 5.5 бол гарсан байгаа. За тэгээд ойролцоогоор бүтэн 1 жилийн дараа одоо ингээд iOS 12 суух боломжтой гар утаснууд дээр ингээд дараагийнх нь ингээд одоо мэдээллийн аюулгүй байдлын үүднээс одоо орж ирж байгаа апдейт ингээ орж ирсэн байна. Апдейтийн хэмжээ одоо жишээ нь одоо тухайн энэ утсан дээр бол одоо 285 мегабайтны хэмжээтэй орж ирсэн байна. За iOS 12 дээр одоо үлдсэн утаснууд маань мэдээж хэрэг байгаа. iPhone 5s, iPhone 6, 6 Plus, тэгээд iPad Air 1, тэгээд iPad mini 2, iPad mini 3, тэгээд iPod Touch 6 дахь үеих гэдэг одоо утаснууд маань одоо энэ хүү үйлдвэрлэлийн системийг бол авах боломжтой. За тэгээд би яг юу одоо үргэлжлүүлж яг юу хэлхийг хүсэж байна гэхээр ямар ч байсан одоо яг өнгөрсөн намар iOS 12 5.5 гарсан. Энэ намар ингээд дахиад нэг ойролцоогоор жилийн дараа ингээд 12 5.6 гарч байна. Тэгэхээр би яг одоо яг юу болоод гинт ийм жилийн зайтай ингээд ийм жилийн зайтай юу болоод байгаа. Юу болоод нэмээд байгаа юм гэхээр одоо Apple-ийн зүгээс тийм үү? Та iPhone 6 барьдагч байсан хамаагүй, iPhone 5s барьдагч байсан хамаагүй, ийм хуучны утас барьдагч байсан хамаагүй Apple-ийн бүтээгдэхүүн юм шүү гэдэг зорилготойгоор энэ утаснуудаа хойно үлдээлгүй одоо хамгийн чухал апдейтуудын нэг тооцогдох мэдээллийн аюулгүй байдлын апдейтыг ингэж бол гаргаж байгаамаа. Тэгэхээр ерөөдөө өнгөрсөн намар гарсан намар гарцаа. Одоо тэгэхээр дараа намар 12 5 7 ч юм уу те. Тэгээд ингээд яагаад ингээд жил ерөнхийдөө жил болгоно биш. Ерөнхийдөө ийм мэдээллийн аюулгүй байдлын холбогдлолтой ингээд одоо үйлдвэрлэлийн системийн сайжруулалт ерөнхийдөө яагаад байнга хийгдээдийн гэхээр учир нь бол ерөөсөө л одоо жишээ нь одоо хакерууд гээл ярьчээ. Одоо хакерууд бол тухайн яг чиний одоо гар утсаар холбогдлолтой мэдээлэл ингээ авах байгаа хүмүүс ингээ тухайн үйлдвэрлэлийн систем рүү чинь яаж ингэж одоо орох арга зам байна. Ерөнхийдөө ингээл хайгаал байж идэг. Тэгэл нэг жижиг юм ингээл олдчвал тэрийг тэр жижиг юм олжвал тэргээрээс ингээл одоо мэдээллийг авах гал тийм үү. Тэнгүүд шууд Apple-ийн зүгээс тийм юмар одоо тий мэдээлэл алдагдаад байгаа юм байна шүү дээ. Энийг ингээл сэдвүүлээд залруулъя гээд тэр одоо нэвтэрж ийсэн аргыг нь одоо хаах маягаар ерөнхийдөө энэ үйлдвэрлэлийн системүүд гардаг гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө бол иймэрхүү мэдээллийн аюулгүй байдлын холбогдлол үйлдвэрлэлийн системийн апдейт бол одоо бидрийг амьд байгаа цагт одоо ингээд байнга л гарч ийн гэсэн үг. Байнга л гарч ийн. Харин ч одоо юм хуучны 5s 6 шиг одоо iPhone-ууд дээр ингээд одоо хүртэл ингээд Apple ингээд тий харж хандаад үйлдвэрлэлийн системийг зориулаад гаргаж байгаа гэдэг маань бол айгүй гоё юм л да. За яг үүнтэй адилхан iPhone 5s, iPhone 6-аас гадна одоо iPhone 6s, iPhone SE ихний үеийнх, за тэгээ iPhone 7 энэ 3 гар утас маань бас мөн адил iOS 15 дээр үлдсэн ч гэсэн дараа намар тэрний дараагийн намрууд дээр мөн адил одоо мэдээллийн аюулгүй байдлын одоо апдейтуудыг хүлээж авч явах хаа гэж би бол бодож байна. Тэгээ ерөнхийдөө би яг өнөх жилийн яг намрын iOS 12-ийн бичлэг дээр хэлж ирсэн. Тэгээ үнэхээр л ингээ хуучны хавцнуудад ингээд зориулаад ийм мэдээллийн аюулгүй байдлын апдейт гаргаж байгаа юм бол бүр iPhone 5s-ээс доош одоо iPhone 5 буюу те одоо iOS 10 дээр үлдсэн утаснууд байна. iPhone 4s гээд iOS 9 дээр одоо үлдсэн утаснууд байна. Бүр тэдрийг хүртэл яагаад бас те нэмж болохгүй гэж нэмээсэй гэж бол би тухайн үед хүсч хэлж ийсэн. Тэгээд энэ намар бол яг тийм зүйл нь бол биелсэнгүй. Тэгэхээр ерөнхийдөө бол хамгийн доотлолтой л iPhone 5s гэдэг утсаар одоо хязгаарлаж байгаа юм байна гэж бол ойлгож болох нэ. За тэгээд эцсийнхэн дүнэлт маягаар яг одоо iPhone 5s болон iPhone 6 барьж байгаа хэрэглэгч нар за бусад те iPad-уудыг би сая дурдсан. Тэр хэрэглэгч нар маань iPod бас 6 дахь үеих те тэр хэрэглэгч нар апдейт хийх зөв юм уу буруу гэж бас асууж байгаа. За ерөнхийдөө л одоо яг угаасаа иймэрхүү холбогдлолтой чухал одоо мэдээллийн аюулгүй байдлын үүднээс апдейтыг бол заавал угаасаа суулгаж явах хэрэгтэй. Батарей болон хурдны хувьд бол надад бол шууд одоо хэлэх юм алга. Гэхдээ яг одоо 12.5.5 хэрэг суудсан утас байгаа бол 12.5.4 байгаа бол 12.5.6 ерөнхийдөө бол бүр 3 орны наривчлалтай үйлдвэрлэлийн системийн апдейтууд ерөнхийдөө бол хүний нүдэнд мэдгэдэггүй зайхтар одоо батарейны уналт гэж бол угаасаа байдгүй. Тэгэхээр та нар угаасаа айхан байхгүй. Яг 2 орны наривчлалтай буюу 12 одоо юу гэдэг чинь 8 12 9 12 10 гэх юм уу. Тиймэрхүү одоо апдейтнууд дээр л одоо батарей болон хурдны асуудлууд хөндөгддөг гэхээс биш яг 3 орны наривчлал дээр яг тийм зүйл мерсэр байдаг ч гэсэн яг бүр пүү ямар муу болсон юм гэсэн зүйл бол байдгүй. Тийм учраас одоо iPhone 5s болон iPhone 6 барьдаг одоо iPhone хэрэглэгчд маань одоо энэ мэдээллийн аюулгүй байдлын апдейтыг бол зайлшгүй хийх хэрэгтэй гэж бол хэлж байна.